Hasnat Keke Mantakchi BK Chandler Speaker Bichama Kids Insap Kids Chanaste Textel El Tits Kids Йоо, цасан байцаанууд та бүхэндээ өглөө өдр арай мэндийг хүргэе. Ингээд та бүхэн тэгээ 33 дахь тугаараа уулзсагаа да маш их баяртай байна. Бисэгтээ маань хамтран ажилтгийг эりүүлэндийн билдмэл сэник болон одог ивэнт би текстор до маш их баярлаа. Энэ удагийн дугаараар бид Playmo-гийн Alps-ны өргөтгөл киног хөрөх хэрэг бэлтгсэн байгаа. Та бүхэн таалагдan гэж хэдэж. Ингээд бүгдээрээ бичлэгэнд орцгаа. Өнөөдөр та бүхэнд ярьж өгөх гэж байгаа Shatin Canon 2022 онд гарч ирсэн уран бүтээлч Carousel найруулагчаар ажилласан IMDb дээр 5.8 үнэлгээтэй кино байгаа. Ингээд бүгдээрээ кинонд орцгоё. Let's go guys. Кэноны ихэнх Лэни гих бяцга охин тарайлангийн талбайд ахалимнуудаас нэгийг нь картаа барьсаар ирж, ээж Джесика та өгөхд мууц айл юм байж таарна. Джесика охноо олон айл юм төсөө уучирсаа одоо болно гэдэг. Манай гол дүрийн өмгтө Лэни болон Мэйсон химих хоёр хүүхдтэй ганц биеэж. Энэ цомхон гэр бүл нь буйдхын сууринд орших Джесикагийн нас барсан эмийг юм байшнд амьдэрдэг. Өмнө мансуурахч байсан Джесика муу зуршлаасаа салахын тулд тэмцэж байгаа учраас удалгүй хотоос нүүж сайн ажилд орж бүгдийг шинээр эхлэхээр өлөвлөж байдаг. Тэр нүүх үлтгэлээ хийж хоол хүнсээ машинда оруулаад гэрээхээ агуулгыг цэвэрлэхээр зэхэж байгаа нь. Тэдний амдирдаг байшин нөлөөд хуучны илэгдсэн байшаа учраас агуулгын хаалга дотроос нь онгох боломжгүй. Тимээс хаалгыг хаагдхас сэргилж, Джесика үргэлж тоосохоор тогтоодог байв. Тэрэр хэрэггүй цусны коги утруу хайж байхдаа эмээгийнхээ арын библиг олоод авч үлтгээр шийддэг. Гэтэл Джесика анзарч хамжааггүй байхад хаалга тогтоож үйсэн тоосох нь хангалтай хүнд биш байсан учраас Хаалга нь баг багаар хөдлсөөр хаагдж тэр дотор төгжигдгэнтер. Джессика Гэрлийн асааж хамгийн том охин Линигийн дуудан хаалга онгойлгохыг хүсгэд бяцхан охин зэвэрсэн хаалганы бариулыг эргүүлж дийлдэгү. Ингээд Джессика хаалгыг хүчөглэн онгойлгох гэж оролцсонч хаалга мэдээж хөдлөхгүй. Одлгуудэр хаалганы болттой нухсыг анзарч түгээрэ Лениг дуудаад тагтан дээр их улаа хайрцагнаас өөрийн авчир чадах багджнуудыг аваад ирэх хэмээн заварчлан Лени түн давтирк авчрах боловч автирк нь тарахгүй байсаа учраас Джесика шургийг тайлц чадддаггүй. Хэсэг хуцаа өнгөрч Джесика бууж өгсөн байгаа нь харагдана. Үүний дараа Ленигийн аав Джесикагийн хуучин найз алуу болох Роб багжны хайрцгийг авахаар байшинд ирсэн байгааг Джесика олж мэддэг. Сонголтгүй болсон тэрээр хуучин найз алуугаасаа тусламжчгүй. Роб харин Мансуургч бөгөөд Жесика түүний хүүхдүүдтэй уулздаг. Энэ үед дроп мансуурсан байдлаар байх ба өөрийн донтогч найзолох Сэмиг гертэ авчирсан байдаг. Түүнээс ч дор зүйлэн Сэми хүүхд хүчрхилсэн хэрэгээр ял эдэлж байсан нэгэн нэг байдаг. Кисэн хедич Роб Джесикагаас иргэн нийлхийг гуин Джесикаг харт ам хэрглэх байсан болохоор өөригөө тэднээс илүү болсон гэж бодож байгаа ч нөх юм байнэ гэж Роб хэлнэ. Залуугийн бодлоор тэд хамтдаа мансуурдаг байхдаа илүү хүчтэй хосууд байсан бөгөөд дахин энэ үдэ өчмор байгаагаа хэлдэг. Джесика мэдэж түүний саналаас татгалзахд Роб түүнийг агуулгатай гацчих таарсан амтн гэд бас чи ээж баг ямар ч чадваргүй гэж доглож загинж байгаад түүнийг алгадад. Jessica утсандаа хүн тусламж дуудах гэж оролцсон ч залуу бүсгэ хүчээр өргөн чирч агуулгад цойжлоо. Энэ бүх чимийг сонсоод Лени дод ахварлуу буухад Jessica түүнийг болон дүү Menson го өрөөдө төгчгэм хилдэг. Rob ингээд зогсохгүй хаалга руу хадас хадан Jessica-гийн гарын алга руу зоож түүнийг гинтээгээр дамжин Сэмэд түүний хүүхдүүдийг гэрлүүгэ авч очиж болохыг робот санал болгохыг сонсоод тэрээр хүүхдүүдийг Сэмээс хол байлгахыг зөвхөнөө баталлах гүйдэг. Роб хаалга хатаж дууснаа дараа цаастай хард тамхийг өрөөрөөр голсуулж оруулах бөгөөд эмэгтэй дахин мансуурж эхлэх хүртэл орхиж явахгүй гэв хэлдэг. Jessica үүний дараа робос ямар нэгэн зүйл сансогоо ба урд таалхах нь хаагдж байгаа буюу залуус явсныг сонสดг. Тэрэр алган ширээний бүтэйлгэр боож удалгүй хин нэгний нэ хүлэн чимэг доо давхарлуу бууж байгааг сонสดг. Энэ түүний өхнө лэний байх богод юу ч мэдхгүй жоохон охин эйжент хүнд агуулхад төгжигдэж эндээс гарч чадахгүй босныг хэлдэг. Jessica охинтой да захих ганц зүйл нь урд таалхаан хаа гэдэгч бяцхан лэний үүнийг яаж хийхээнж мэдж байгаа хэсгэн эргэлзээтэй. Бүрд ор зүүл нь Охин Джессикагийн уцыг хаанаас ч хайгаад олч чадддаг. Хيترхи балчир Лэни угаалхын өрөө рүү ганцаараа явхаас айж, шийсээ барьч дээлэхгүй байсан тул хаалганы хажууд шиэн Джессикад ингэж байгаа дуучлаарай хэмээн уучлалт гуйдаг. Хідэн цагийн дараа Лэни өлсөж байгааг хэлэх баа байшнд байсан бүх хоол машинд байгаа. Баашн дүүлсэн ганц хоолт гэжэл бол Джессикагийн эмийг алюминий зөвсгийн тостой шилнүүд болон архвэж таа. Тэр алимны зүсгийн тоснос 5 гүнд хийж хаалганы доогур шуруулсан дүү менсэн го мөнг хааллахыг сануулна. Орой болоход хөөхий ээжийн шалан дээр хөвтөн унтхыг оролдох ба бяцхан өхөнд мөн өөрийн өрөөндөө унтахаас айсан тул хаалганы нөгөө талд ээжийнхээ гарнаас барин хөвтөн Өглөө болоход тэрэр хүүхдүүдээ дахин алимны цэцгийн тосоор хаоллон өөрийнх нь шарх улан моодсон байхыг олж харна. Тэр Ленигээс хаалга онгойлгож болох зүйл олж өгөхыг асуусан ч бяцхан охин түүний яг юу хийх гээд байгааг ойлгоагүй бололтой. Охин боруу зүс авчирсан тул Джессика уурлан охин руугаа өрилдөг. Лениг оолж өхийг санасаа тэрэр хурдхан шиг өөрчлөлтөлтгүй нь удлгүй Лени аптект авчрах ба гэрийн гаднаас олсон байдаг. Итгэл өврөлсөр Джессика шалыг гарныхаа шархийг үл толн Нүхлэгийг оролдоно. Тэрээр гар чадна гэсэн итгэлтэй байсанд тул ухсаар л байлаа. Гэвч түүний ихтэл найдвар удаан үргэлжилсэнгүү Лэни Автын хамт ирсэнд залуу герт ирснийг ээждээ хэлдэг. Энэ Джесикаг паникт оролж тэрээр түргэхэн дүүгийн дээд тавхурд өрөндөө цоожил гэж хэлдэг. Гутлын чимээ сонсогдож өрөний гадаа нэгэн залуу ирсэн байх бөгөөд энэ залуу бол сами. Семи. Семи агуулхын дээгд ирж Робиг өөртнө өртө тул охин Лэниг нвахын зөв гэдгийг хэллээ. Тэрэр дээшэн Леник хайхар гарсан тул Джессика хурдан арга олох гэж хичээн. Джессика Робийн харт амхтай жижиг уут байгааг мэдэгдэн, өөрийг нь гаргахын бол оронд нь үгийг хэлэн. Муу залуу өгөөшн үгсэн ч түүний гарахас татгалзуу. Учир нь тэр Робии мууг үзмэргүвэн гэж хэлэн. Джессика өөр ямар нэгэн зүйл бодож болохоос өөр ямар ч арга үлдсэнгүй. Джессика гэр бүлийн тайван үлдээвэл тамхийг өвгнө гэж хэлэн. Мөн тэрээр өөрийнхөө гемтээс нь тул сайн хөдөлж чадахгүй байгааг хэлж, сэми гараан сайн сонغول өөрчнө өг чадна гэж хэлнэ. Ятгахч чадссны дүнд хэлснээр нь хийхэд тэрээр гарааг нь аптеркаар зоож, тосгоор хавсарч цогсноор түүнийг тэнд гацааж өрхөв. Тэр ууранда оройлж хашгчэн түүнийг харааж, хэсэг хугацааны дараа эмхтээгээс өөрийнх нь чөлөөлэхгүй гоож байхад Джессика түүнийг уул тоосоор байсан тул залуу түүнийг үгээр идэж, бухимдсан Джессика түүний амыг таглахын тулд гарлуун дахин зөвх Шөнө өлж гадаа шуург дэгдэхэд цахилгаан тасрав. Айсэн Лени ээжийн дуудан Сэмиг хаалганы хажууд байгааг мэдлгүй доош шатаар күв. Сэми боломжиг ашиглан охныг барьж аван өөрийг нь тавьж явуулахгүй бол охны хөлийг хуулна гэж сүрдүүлдэг. Охноо уйлахыг сонсоод цохорхтой тэрээр бүх архийг Сэмигийн гарлуу хасгадаг. Шүдэнзэ хасан түүний гал ч шатахаар зихэж, Лениг тавьж уулахыг шаардсан. Харамсалтай нь гал агуулахаар нэг таран төр өрөөндх галуудыг унтраах гэж оролдоно. Сэмэ шатаж өхөн харин Лениг чимээгү болохоор нь түүнийг явсан гэж бодов. Үүний дараа Чесика ядарснаасаа болоод унтаад өгнө. Өглөө төрэр Лениг зүгэр хэсгийг шалах гэж дуудсан боловч хариу сонссонгүй. Энэ бүх зовлон зүдгүүр түнд хязгүй байсан тул төрэр Уудтай хар тэмхийг нэг татах гэсэн боловч Эмигийнх нь үлдээсэн Библи харагдана. Джессика долларын төвсгэрт Эмигийнх нь хуучин Библийн завсар хавчулсныг анзаарна. Тэр номыг уншиж доллар хавчулсан хууц бүрэн Эмэн Джессика дуншулах гэж үлдээсэн хууц суудлахыг ойлгоно. Мөн тэрээр хамгийн сайн алимны зөцгийн тосыг хэрхэн хийх зааврыг тэмдэглсэн тэмдэгтлийг хүртэл олдог. Түүнийг харан сэтгэл нь хөдөлсөн ч эцэтэн олсон зүйл нь түүнийг өрөөнөөс гаргахад туслахгүй тул намаа өрөөний нөгөө талд байсан загалмайруу шиддэг. Загалмай хагарч Джессик түүнийг авхаар оролтоход таас нас тусаал тусч байгааг анзаарна. Банцнуудыг салхах гэж оролтоход таазны мод хөврэг мөн усанд норсон байсан тул хизүү байсангүй. Тэр нэг арга бодож олсон нь Семигийн гарнаас аптерка сугалахын өмнө түүнийг үгсэн эсгийг дахин нэг шалгана. Хэрэв та боломжийн үнэтэй өндөр үзүүлэлттэй компьютер хайж байгаа бол Bitek Store-ос сонгорой. Ууны дараа таазанд нүх гартал нь уухч нөх бодолгүй тэр дээд давхрын угаалгын өрөөнд гарч ирв. Алим нэг хэсгүүд байшингаар нэг дүүрэн байхгүйгд унтлагын өрөө цочтой байсан тул тэр хүчээр нév. Орсныхаа дараа унтлагын өрөө хэрхэн ундул сундуу болсныг харж олон давхар хүнчлийн дор ямар нэгэн зүйл байгааг олж харна. Хамгийн мууд сэтгэлийн бэлдсэн тэрэрх хүнчлийг нэг нэгээр нь авсны дараа хоёр хүүхэд нь хүнжил дотор байгааг олчарав. Азар менсн лени 2 унтэж байв. Хүүхдүүд <coughs> үлссэн байсан тул тэрээр хүүхдүүдэд доош буулган Сэмигийн мэсцигт дэлхүүрийг авч гадаа хүчтэй шуурах шурч дроп машины дэлхүүрийг аваад явсан ч тэр машин нь төгжээгөө байж магдгүй гэж бодон татсан боловч үнэхээр цожилсан байгааг олж мэдэн. Джессика машинааса хүн савхын тулд тоосоор хаалгыг нэвтхээс өөр сонголт үлдээсэнгүй. Буцаж явах замд Лени өөрийнхөө идэх хэмиг газар унагачхав. Бицгэн өхөн Джессикаас өөрийнх нь жигнэмгийг ав царч өгөх ёггүй. Ээжийн өхнийх нь голтыг биелүүлж гадаа гарахад Бид энэ бүхний эцэс одоо хүртэл семиг амьд цонхны хажууд зогсож байхыг хаർന്ന. Джессика Сандрын байшнд руу гүйж дотогш орох гэж оролцсон боловч залуу хаалгыг доторосон түгдсэн бэ. Джессика урд хаалганы цонхыг хаглахаар чулуу шүүрч авна. Тэр байшнд руу орсныхоо дараа дээд давхрын хүүхдүүдийн хаулайгыг сонсон, очин хартал семи бяцхан хүү меэст хутга тулгсан байжвэ. Залуу бяцхан хүүг хутгална гэж сүрдүүлхэд Джессика түүнийс бодлоо өөрчлөхийг гоохч Сэмэ инууда өршөөгөө авахар шийдсэн бэ. Яг энэ мөчд Роб ирэх ба Сэмэ рүү буу чиглүүлэн айлгаж хүүг нь явуулахыг шаарддаг. Джессика хүүхдүүдэд аюулгүй болгож Сэмэг салан авч харин Роб Сэмэг хүүхдүүдний найм шигтэй зүйл хийсэн гэж бодсон учраас толгоор нь боддөг. Роб Джессикагаас мөнгө хувах ба Жэссика эмийн түнэд агуулхад баг зэрэг мөнгө үлдээсэн байсныг хилдэг. Залуу хаалхыг нэвдлэн шалан дээрээс мөнгнүүдийг түүх хоорон Жэссика түнээс өөрийнх нь болон хүүхдүүдийг явуулахыг гуйсан ч Роб тэднийг явуулахгүй байлаа. Оронд нь Жэссикаг буцаагаад мацууруулахыг үнөхээр их хүсэж байгаага илэрхийлж, Роб ямар аюултай хүн гэдгийг мэдэх Жэссика түнтэй хамтрахар болов. Гэхдээ түнээс эхлээд машин дотор үлдээсэн хүнсийг авчрахыг асуув. Учир нь машин дотор Audi брэндийн амттай жин ременууд Песси түүний гадгшаа гарсаа хойгур Джесика алюминий цөцгийн бэлдэн роб буцаж орж ирэх үедээ Джесикаг өөртнөө дахин сайн хандаж мөн өмнөшгөө мансурахыг зөвшөөрсөнт тул догтлсон байдалтай харагдна тэрэр сэндвичиг идсэний дараа өөртсөихөө хэрэглэх хар тамхиг бэлтгэв Тэд хүүхдүүддээ үүнийг харуулахыг хүсэж тул зочны өрөө рүү явуулахар болж Роб төрүүлж яман өөрийгөө мансуруулна. Джессика элдвээ өөр юм ярэ цаг очхыг хичээж байв. Энэ мэдээж Роби уурыг хөргөж Джессикаро буутуулхын түүнийг хүчлэх ба Джессикгийн гарыг хүлж Түүнрөө мацууруулагч шахх гэж оролдов. Удлгүй залуугийн өөртөө хэрэгэлсэн мацууруулагч үйлчилж эхэлнэ. Робигийн хөлнөд сулрч дайвих үед Джессика зүгтөх боломжийг ашиглан дээшээ унтлахын өрөө рүү гүйж, эцсийн мөчөд сонхоор үсрэх гэж оролцсон боловч Роб түүнийг барьж аван хан түлхэж алхыг оролдлоо. Яг энэ мөчд Робин Бинь мдэггүй болж залуу Мансуран өрөөгөр нэг мөлхдөг. Джессика түүний сэндвичэн дотор мансуурулахч хийсэн ба одоо түүний хэргэлсэн тун хитэрсэн хилдэг. Уурсан залуу түүнийг алан химийн сүрдүүлхэд эмэгтэй түүнийг цонхоор түлхэн унаган. Дараагийн хэсэгт бид энэ явагдалас хойш Джелсика амар жимэр амьдрах болж, гэрээрээ алюминий цэцгийн тос хийх болсон ба амдиртлынч өмнөхөөсөө дээрдэж түүний хийж байгаа алюминий цэцгийн бизнес ч урагштай байх ба энэгийн хэн үлдээсэн жорын ачаар тосгоны хүмүүс түүний цэцгийн дуртай болсон байдаг. Энэ бүхний эцэст энхүү бяцхан гэр бүл аз жаргалтайгаар харагдсанаар кино энхүү дуустдаг. Энэ удаагийн бичлэгтэй манд хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Бичлэг маань таалагдсан бол лайк, subscribe дараарай. Нэрээ манахаа би шинэ YouTube суулгээсэн байгаа. Энэ дагуу гарч байгаа клирик саяхан ураад намайг саб дараад хүлээж байгаарай. Утгах маш сонирхолтой, бүр маш маш сонирхолтой бичлэгүүдээр уулзцаая. Тимбэ. Саб дараарай. Тэгэд дараа долооногт уулзцаая. Баяртай золумын та болж буулын хатнаа тонглагаар шаам урсан гэдэг